өндөр хэмжээнд хөгжүүлэх хүн амынхаа хэрэгцээг хангахад илүү мэдрэмжтэй байхад бол анхаарч байгаа. Монгол улсын хувьд болохоор захиргааны бүх анхны нэгжүүдэд эрүүл мэндийн байгууллагатай бөгөөд эдгээр байгууллагаараа дамжуулаад газар зүй, санхүү болон захиргааны хувьд аль болохоор эрүүл мэндийн үйлчлэгийг хүртээмжтэй байлгахад анхаардаг. Газар зүйд бол Монгол улс золио эрүүл мэндийн үйлчлэгийг иргэдтэй тэгш хүртээмжтэй байлгахад бол сарилд учирдаг. Ялангуяа хөдөө орон нутгад амьдарч байгаа хүмүүст өдөнжлөн хоцорм байгаа ч гэсэндээ орлогын хувьд бага бас хөдөлгөөнтэй байгаа бүртгэлгүйгээр хүн амд төсөн зөвшөөрлийг үзүүлэхэд бас өндөрл учрж байна. Тийм учраас төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлогыг дамжуулахдаа анхан шатны тусламж үйлчилгээг мобайл технологи шиглэн илүү хүртээмжлэх болон тэлэх тухай бас залт оруулсан байдаг. Тэгэхээр анхан шатны тусламж үйлчилгээг мобайл технологи шиглэн өргөжүүлэх энэ замаар бүхний эрүүл мэндийн хамралтыг хангахаар 2016 оноос хойш Монгол улсад ажилласан нэлээ. Энэхүү санаачилгыг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүгээс дэмжиж, үндэсний чадварыг бэхжүүлж, хүн төвтэй эрүүл мэндийн тусламж үйлчилгээг анхан шатанд өргөхөд анхаарч ирлээ. Хэнийг ч ард хоригдуулахгүй гэсэн зарчмын дагуу чанартай тэгш хүртээмжтэй анхан шатны тусламж үйлчилгээг бүх хүмүүст ялангуяа хөрөхөд хэцүү байгаа хүмүүстэй ч гэсэндээ өргөдөхгүйгээр хөрөхөд энэ анхаарч ажиллаа. COVID-19 цард тахлын үеэр хүмүүст хүргэж байгаа үйлчилгээгээ шинэлэг арга барилаар өргөх түүний хажуугаар энэ шаардлагатай тусламж үйлчилгээний үйл ажиллагааг тасалдуулахгүй байхад анхаарах их хүүхэд нөхөрч хүн эрүүл мэнд халдварт өвчнөөс сэргийлэх хянах халдварт ус өвчний болон яаралтай тусламж үйлчилгээний төвшөнд гэсэндээ тогтмол өндөр хэмжээнд байлах нь маш чухал гэдэг нь харагдаж байна. Дэлхийн хэмжээнд өрнөд байгаа цар тахлын үеэр Монгол Улсын засгийн газар иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалах мөн хүн бүрт тэгш хүртээмжтэйгээр хүрэхэд чиглэн ажиллаж байна. За, эрүүл мэндийн салбарт манай улсад гаргасан томоохон шинэлэг зүйлсийг аваад үзэх юм бол эрүүл мэндийн төслийг дэвлэрлийг сааруулсан хэлбэр өргөх, нэг худалдаа авахчийн тогтолцоонд шилжих, түнжлэн өрсөн сэргийлэх үйлслүүдийг бас хэрэгжүүлэх, цахим эрүүл мэндийн тогтолцоог бэхжүүлэх гүйцэтгэлд тулгуурлан санхүүжилтийг бий болгож ингэснээрээ хүртээмжтэй чанартай тусламж хөгжлөгийг хөргөх эмийн чанар хүртээмж үнийг ч гэсэндээ зохистой байдлаар зохицуулах механизмуудыг нэвтрүүлсээр ирсэн байлээ. Нэг худалдаа авахчтай тогтолцооны хувьд бол 2021 оны 1 сарын 1-ээс бол бие сургагчийн төлбөр болон хэрэгжихээр явж байгаа. Шинэ санхүүжилтийн механизмын хүрээнд бүх эрүүл мэндийн байгууллагууд өмчийн хэлбэрээс үл хамааран гүйцэтгэл дээр төшөглөж санхүүжилтээр авах юм аа. Тэгэхээр энэ хүү системээр дамжуулаад бид клиникийн шийдвэр гаргалт сайжирч үйлчилгээг хөрвж байгаа байдал чанар төгсөнд нь аюулгүй хян төсөр байдлаар хөрөхөд бол чиглэнэ гэж итгэж байна. За, үүний дээр Монгол Улсын засгийн газар шинэлэг арга хэмжээнүүдийг тасралтгүй нэвтрүүлж нэгэн шаардлагатай эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хөргөх загвараа сайжруулсаар ирсэн. Үүний дээр COVID-19-ийн үед ч гэсэн хөрвж байгаа үйлчилгээг бас нэвтрүүлж цахим байдлаар анхны тусламж үйлчилгээг хөргөх орчин үеийн технологи, ялангуяа мобайл эрүүл мэндийн технологи ашиглах тал дээр анхаарч байна. Монгол Улсын засгийн газраас авч байгаа энэхүү шинжилгээний арга хэмжээнд нь зэрэг эрүүл мэндийн салбарт томоохон
ахиз дэвшлийг авч ирж бүх нийтийн эрүүл мэндийн хамралтанд хүрэхэд ахиз дэвшил бий болгоно гэж итгэж байна. За анхаарчны төсөн зөвшөөрлийн үйл ажиллагааны хүрээгээр дамжуулаад бүх гүшүүнс орнууд ялангуяа үнд манай төсөн алдарч гэсэндээ оролцоод энэ чухал зорилтод шаардлагатай удирдамжийг бас авч бүгд хамтран ажиллана гэдэгт итгэлтэй байна. Дүн тарс байгаа. Энэ хугацаанд бол гүшүүнс орнуудын төлөөлөгчид хамтдаа иргэний нийгмийн төлөөлөл Казахстаны засгийн газрын төвөөс энэхүү уулзалтыг эдгээрнтэй хамтран зохион байгуулсан. Түшгэлсэн байгаа. Хашигдсан зөвшөөрлийг бэхжүүлэх яг ямар I would like to invite now Dr. Lakshmi.